Бүх ах дүү найз нөхөд та бүхэндээ нэг баярлалаа. Тэгээд энэхүү үйл ажиллагааг зохион байгуулсан хүн болгонд их баярлалаа. Үнэхээр санаанд ормооргүй сайхан юм болсон байна. Одоо энэ бидний энэ 30 жилийн үйл ажиллагааг хийхээр бүр энэ сэтгэл гаргаж ирсэн энэ их олон ах дүүнийхээ одоо итгэлийг дааж явах маш том хариуцлага надад ирж байна. Одоо бид нар ханилаад 30 жил болохтой бас тодорхой хэмжээнд их буруу яваагүй юм байна гэж ойлгож байна. Энэ их ах дүүнүүд ингэж хүндлэж, ингэж их ач холбогдол өгч байгаад нь үнэхээр их баярлалаа. Одоо би энэ залуучуудтай, дүү нартай үлгэр дуурайлал болж өшөө илүү амжилттай, өшөө илүү эрүүл саруул байж энэ их олон хүний итгэлийг, энэ их олон хүний энэ их хайр халамжийг дааж явна гэдг нь хэлье. Тэгээд энэ бүх ажлыг зохион байгуулсан хүн болгонд баярлалаа шүү. Энд хүрэлцэн ирж байгаа нь хүртэл энэ чинь маш том оролцоо шүү. Тэгээ та бүхэндээ энэ хорвоогийн хамгийн сайн сайхан мөхнийг хүсье, эрүүл энхийг хүсье, аз жаргалыг хүсье. За өнөөдөр бол Дэг Магш Дотоо хоёрын 30 жилийн ойн тэмдэглэхийн 2 хоногийн өмнө байгаа. Тэгээ офисоос баахан хүмүүс манайд ирсэн байгаа. Тэгээд тэр үүдээс гялс очиж нэг ганц ганц юм асууя. Баахан хөөхтүүд ирсэн байгаа. За энэ энэ За өгөхгүй маань ямар. Одногч. За маргааш нөгөөдрийн сэтгэгдэл ямар байна? Ер нь ямархуу юм болох юм шиг хүлээлт юу байна? Ямархуу юм болох юм шиг санагдаж байна? За маш гоё болох байхаа. Тэгээд улаан гомоос зориуд хүрээд ирж байгаа юм чинь мэдээж гоё л болно гэж найдаж байна. Тэгээд ах эгч хоёртой сайн баярын мэндийг хүргье. Аа. За та тэгвэл Дотоохын хамгийн за гоё сайн чанарын нэг хэлж. Хамгийн сайн чанар тусрах шүү дээ. За хамгийн муу чанар нь? Муу чанар нь муу чанар гэж байдаг юм уу? Төгс хүн шүү дээ. Та гоё Дотоохтой нөө бага насныхаа дурсамжуудаас ярих юм уу? Хөгжилтэй дурсамж ч юм уу? Хөгжилтэй дурсамж. Яг ер нь хэн нүддэг байсан бэлээ? Цэднээ хөддөг байсан юм уу, Дотоох хөддөг байсан юм уу? Яг багын Бага байхад бид нар ингэдэг байсан байхгүй. Дотоох бид хоёр болохоор яг ингээд байнгын л хамт байдаг. Ямар ч цаг үед хамт байдаг. Тэгээд Цэднах бас ингээд нөгөө бид хоёрыг ингээд тоглож байтал Цэднах ирэл тэргээ тэг энийгээ ингээд нэлээн зохицуулна. Тэгэл бид хоёрын одоо байгаа юмнаас нь аваад одоо уун идэн, за тэгэл бид хоёрыг цаашлуулна. А манай Дотоох болохоор намайг одоо нөгөө цохиж чадахгүй, би Дотоохыг болохоор нэг мод зод байхаар аваад чулуучихна, шидчихнэ. Тэгээ Дотоохын толгой дээр гараад одоо нөгөө мод Дотоохын толгойг оноод цус гаргаж ирсэн. Тэгээд Дотоох яах ч вэ? Тэгээд надад болохоор ерөөсөө хүрч чадахгүй. Би болохоор яг одоо зорьсноо хийчдэг. Шууд мод аваа шидвэл шиднэ, цохивол цохичдог. Нэг тийм байсан. Та сая нөө хотод ирсэн гэдгийг хэлээгүй байгаа те. Тийм ээ. Би харин одоо 2 30 жил болж байна. Энэ хүүхдэд тэмдэглэж байна гэхлээр нь одоо их чинь ах дүү нар ингээд бүгд найрамд хурамж байхаар нь Увс аймгаас одоо ингээд аппаратанд ордог ч гэсэн мэлхэд аж ямар ч гэсэн хоёр дүүгийнхээ юмд оролцохоор ирлээ. Бас хэлээгүй чимээгүй байгаа. А тэгээ тэрэг нь одоо бас хэлэхгүйгээр нүү сая сюрприз барьдаг гэд хэлж барьсангүй. Тэгээд би бас очихгоо гэж байгаа тэгээд хүрээд ирлээ. Тэгээд одоо хоёр дүүгийн юм их сайн сайхан болох байхаа бидний хүүхдүүд ер нь их сайн сайхан амьдарцгааж байгаа бүгдээрээ. Тэгээд ер нь их бүгдээр нэг ажилсаг хөдөлмөрч бидний аав ээж нь зан чанарыг ер нь өвлсөн их сайхан сайхан хүүхдүүд байдаг. Бид хүүхдүүдээр нь тотогаар нь дэхмагаар нь тотон хүүхдүүдээр байнгын бахархаж байд юм аа. Оо яа бодо. Аа за. За ямар ч гэсэн гоё мэндчилгээ дэвшүүлчихгүй те. За. За. За, би өнөөдөр Улаанбаатар хотод ирээд хоёр дүүгийнхаа 30 жилийн одоо хамт амьдарсны 30 жилийн энэ ойд хүрэлцэн ирээд байгаа. За, миний хоёр дүү бас 30 жилийг хамтдаа туулжээ. Одоо ер нь хүн хань нөхдөйгөө 30 олон жил хамт амьдрах шиг сайхан юм энэ хорвоод байхгүй. Бас ингээд дүү нараараа дүү нартаа баярлаж бахархаж байна. Аа, байна уу? За, ямар сонин сайхан байна ээ. Сайн үз хөрүүсээ. Байна. За, сайн үз хөрүүс. За, танайхаар ямар сонин сайхан байна ээ. Чи хаануур байх юм? За, би өчигдөр өглөө 11 үйл гэрээний үйлдэл нэг байранд орж. За, ямар байранд орж одоо? Өглөө ирлээ. За. Одоо тэ чи хаануур энэ? Надад. Ой. Аа, надад авсан чи. За, нааш нь орж барьж ирэхгүй юм уу? Хот руу. Хот руу орж ирдэг чи? Хот руу яаж ирсэн? Ой, яах ч зүгээр чамайг харин хот мот руу ордог болов уу гэж асууж байна. Хот руу орж За. Маргааш яа яг ажлан хийнэ юу? Надад. Ой. Маргааш ажлыг хийнэ, ажлыг хийнэ. За. Бат хүйтэн сайн ажиллаж ажээ. Гэвгүй Батхын орж ирсэн тийш нэг хашаа ойсон. Өчигдөр бариад, өнөөдөр бариад тарж юм уу? Би өнөөдөр 3 хүн ажил хийлээ. Бид хоол Яаж ажиллаж Хэлж. Даваа А, даваагийн юмд очтууч чи. Би нан чинь Улаан ирчихсэн байна уу? Улаанбаатарт. Таслаач. Ой, одоо нэг цал. Байна. Даваагийн дус. Байна уу? Ямар бол наац юм ядаргаатай юм, та яаж хэлэх вэ? Та хэлэхгүй шүү дээ. Хэлэх ядна. Үхээс хэрэггүй. Та нэг За, энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд одоо шүдэрсэмж ярих юм ба гэдэг шиг. Харин уйлчих гээд дээ. Тэр нүдэнээс юм нэргөө анх манай даяндаа төрөх гээд ирсэн. Тэгээ хийш тэнтийдэл хавдцсан нэг амьтан ирсэн. Тэгээ гутал хувцсыг аяндаа би тайлж өгөөл бараал тэгэл гүйжсэн. Тэгж жагаад нэг өдөр дээхийш маамаасан болоод тэгэл аяндаа тэдний хүүхдийг очиж харах хүслээ, хүүхэд байсан л юм чинь аймар тэдний хүүхдийг л харах юмсан гээл аймар тэгэл байжсэн чинь Заяагийн аав нь ирээд намайг дагуулж аваад тэднээд очиж ирсэн. Тэгсэн чинь очисон чинь нэг ширээн дээр нэг юм алгын чиний юм жижигхэн хэвтчихэдэг байхгүй. Тэр үед чинь би ямар хүн нүдээ нээлттэй төрдөг төрдгөө <laughs> мэдэхгүй байсан юм чинь. Энэ танай хүүхд нүдээ нээсэн юм уу гэд асуучихсан. Тэгсэн чинь тэрийгээр нэг инээдэн болоод ямар нохой биш мохоо биш гээл тэгэл тийм болж байсан. За. За, одоо таахаа Дотоо ахыг юу гэж боддог талаараа Дотоо ахын гоё сайн чанаруу тэгээ Дотоо ахад зориулаад гоё үг хэлээд. Ингээ барьж. За. За, юуны өмнө одоо тодох Дикмэгч хоёртаа 30 жилийн энэ баярын мэндийг хүргэе. Тэгээ ах эгч хоёртаа эрүүл энх сайн сайхан бүгдийг хүсээ өрөөе. А ах нарынхаа одоо ах эгч хоёрынхаа одоо сайхан занг одоо тусч сэтгэлтэй, итгэлтэй, шударга, найрсаг энэ занд л маш их баярлж авдаг. Тэгээ ах эгч хоёртаа маш их баярлж авдаг. Нэг дурсамж байдлаар ярья гэж бодож байна. Хүний ачийг хариулж чаддаггүй юм аа гэд битгий мартаарай гэж нэг үг байдаг. Би тэгээд Дотоо ахтай бол маш их баярлж явдаг. Отгой дээр гэр бүл болоод намайг энэ удамд энэ айлд ингээд хүргэн болоод ирж байтал ах маань яг ингээд нэг төрсөн ах шиг маань хүлээж аваад зааж зөвлөөд бүх юм дээр бид хоёрт тус хүргэж намайг дэмжиж өдий хүрсэн. Тийм болохоор ахдаа маш их баярладаг гэж хэлье. Тэгээд. За, ингээд. Бүгдэд нь эрүүл сайн сайхныг хүсье. Өөр зүйлгүй те. Байна. Закусканд хийн, закускан дээр тавина, тэгээ салатанд хийх болохоор бас гоё чанарын шаардлагыг хангасан хям авах хэрэгтэй. Гэтэ бас аль болох төсөвтөө бас тааруулах хэрэгтэй. Айгүй тийм хэцүү шаардлагатай тийм. А тэгээ манай гэр бүлийнхэн бол хүнс комплексийг айгүй их авдаг байгаа. Тэгээд спонсор байвал хэлээрэй. Нараанаа болохоор махын фиксийн хямнууд гоё гэж байна. Тэгэл харж байгаа л авна даа. Юу болж байгаа? Энд үү? Үгүй одоо ер нь маргааш юу болох гээд байгааг чи мэдэж байна уу? Аха. За юу болох гэж байгаа? Хоёр болох гэж байгаа билээ. Даваа чи номны баяр болоод тэгээд дотоох дэх чи хоёр болох гэж байгаа билээ. Гэтэ энийг мэдэхгүй гэж бодож байна. Хурим болох гэж байгаа юм уу? Тий. Гэтэ хурим шиг адилхан. Аа. Тэр хоёр ингээ гэрлээ 30 жил болж байгаа байхгүй юу? Тэгээ 30 жилийн ойн баяраа тэмдэглэж байгаа байхгүй юу маргааш. Аа, тэгээд өөртөө мэдэхгүй байгаа юу? Тэгээ өөртөө мэдэхгүй байгаа. Чи гоё Дэгмагч дотоох хоёртой гоё сэтгэлийн үгээ хэлээч. Юу гэж хэлмээр байна? Манай дотоох чи яадаг билээ? Ааштай хүн билүү? Гоё хүн билүү? Цагаан юм дээр юу байгаад ингээ сарнаа тавилаад ингээ алхуулна гэсэн үү? Тий. Тэгвэл нөгөө юу ямар юм шүү. Бичлэгээ гэдэг юм аа. Тэгвэл нөгөө нэг юу ямар юм шүү. Мөнх энэрлэлтийн гоё палааж өмсгөөд андыг анд юм уу зорж нэрийн нэг гонж монж өмсгөө тэгээд ингээд сагсанд ингээ сарнайн тал байлцсан ингээ хаялаа оролцсон нь явуулмаар юм шиг. Хоёр палааж байгаа. Гоё палааж байгаа шүү. Яасан байгаа тийм үү? За тэгээ заяа. За маш гайхалтай. За модель 3 залуу ман гараад ирээрээ. Цус байх. Яа жоохон ажил хийж байхад нь хажууд нь яагаад. Вау, наа чи ингээл тайз юм шүү. За бүжгэлцгээе. За гайхалтай. Тэд ингээд ингээл тайз. Аавын хүү ээжийн охин. За модель 3 сайхан залуу маань гараад ирээрээ гэдэг шиг лээ. Яа тэр хүүхдийг энэ чи жоохон амьтан штэ. Би энэ том ч гэсэн. Саша буугаарай. Чамд загнаш. Ой аннаас нь хэр том юм болоо. За тэнд ингээд маш нарийн детальчилж харуулъя. Энд ийм их хөдөлмөр орсон байна. Тэгээд энүүгээр хиймэл өвсөө нуухгүй бол за яг за энэ яг балай хүмүүст хийсэн байна даа гэж бодох. Энийг юу чи? Ой, эндээс хийчихүү. За энд нэг юм. Сүүн 10 ширээга 5 5. Метр 50-тай 5 ширээ үү? Метр 80-тай 5 80 80 гэлөө. Сандра. Гоё юм шүү. Ерөнхийдөө санагдах. Жоохон гоё юм ярьж штэ. Көдэ көдэ Сэтгэл ямар байна? Көдэ л энэ. Сэтгэл ямар байна? Энэ охтууд дээр ч. За асууцгаая. Энэ хоол байна уу? Аа. Энэ ингээд асраа яах газар хайж байгаа юм уу те? Ингээ үйл явцаа тайлбарламаар байгаа байхгүй юу? Тэ. Арка хийх гэдэг. Арк шараар арк. Аа за шараар арк хийх гэж байгаа. Тэрнийхээ аркийг хийх гэж байна. Арк маань дөрвөлжин үү дугуй юу? Аа дөрвөлжин юм уу? Дугуй байх маш хэцүү байна. Тийм. За дөрвөлжин арк байсан ч болно. Энэ хавьд гэхдээ хүүхдийн асар масар тавигдана гээгүй лөө. Жижиг өрөн байхгүй юу? Асраа хаанд барих юм? Асраа энэ хоёр. Аа асар дотроо юутай юм уу? Асар дотроо ширээгээд явах юм байна тий. Аа. За. Тэгэхээр таглацгаая манайхаа. Асрынхаа нэг талыг онгойлгоод ширээ тавилаа. Аа тийм ээ. Онгойлгоод ширээ тавилаа. Тэгэхээр таглацгаагаарай. Би явлаа. Аа. Хайр. Энэ дээр. За манай одоо гоё юм болох байна. Арай ойрхон юм болов уу? Одоо гоё юм болох байна. Тайзтай байх ойртоод байна. Уулзаагүй. Аа хайрын. За ингээд тайз хийж байна. Дагуу тайз болно гэж найдаж байна. За шахах сэтгэл сонсъё. За. Би одоо багийн уснаараа л хийж бодож байна. Тэгвэл янз бүрийн болохгүй байна. Тэвчээр тий. Нэмдэр бараг авчиж тэгш сайз хийх гэж байгаа шиг. Бид нар бол зөвхөн байгалийн эрхэмлэл хийж л дээ. Асуудал байхгүй. Юу гэнэ? Аа, тий. Тэр ихтэй. Юу үзүүлдэг юм? Аа. Одоо дагаад хийж сайн нэг жүжиг нөө хэвж жүжиг. Тэр жүжиг нар шүү шүү. Эдгээр чинь надад нэг үсээс болох. Аа за. Зүгээр тэр юугаад Тэр хэвс хэрэггүй шүү. Хэвж жүжиг байгаа бол. Хэвж жүжиг хийсэн гоё харагдана тий. Тий. Ани гурван хүүхдээр ирсэн байна. За гоё сэтгэлээ хэлээч. Сэги. Сэтгэл гоё нөө тэгээд аав ээж хоёргоо хүлээгээд аймар сандарч байна. Энэ мөчийг хэр их удаан хүлээв? Йоо, энийг бараг 2 сараас хойш ярьсан уу? Ингээ хоолойгоос үүдэл бэлдсэн байна. Аа. За, таны хувьд? Миний хувьд муу ялгаагүй 2 сараас хойш яг ярьсан. Тэгээд дээл хувцас бүх юмыг бэлдсэн, хичээсэн. Тэгээд яг өнөөдөр яг нөгөө хүссэн өдөр маань яг ирж байна. Тэгээ яг төлөвлөгөөний дагуу яг бүх юм болж байна. Тэгэхээр бас үнэхээр сэтгэл хангалуун байна. Тэгээ бүхэн тусал дэмжсэн бүх хүмүүстээ баярлалаа. За гоё, ингээд сэтгэлээсээ бүр аймар үнэхээр гоё бэлдсэн байна нэ. Та гоё. Мундаг шүү. Баярлалаа. Би хичээнэ. <laughs> Тэгэхээр цаашдаа хичээнэ. За. Гоё сэтгэлээ аав ээж хоёрынхаа хэр их хүлээв? Чи ер нь мэдэж байна уу? Мэдж байгаа, мэдж байгаа. Гоё сэтгэлээ. Яг нэг юм яриач. Наа чи бичлэг үлдэн шүү дээ. Яг та бичлэг үлдэх юм уу? Үлдэн шүү дээ. Бичлэг үлдэн шүү дээ. За, аав ээжийн сувдууранд ирсэн ах дүүстээ баярлалаа. За, та хэдийн ирснээс ийм сайхан хувиран болж байна. Баярлалаа. Энэ мөчийг хэр их удаан хүлээв? Ер нь өчигдөр шөнөөс хойш. <laughs> Энэ хоёр охин чи 2 сарын өмнөөс бэлдсэн гэж. Би эрэхтэй. Уучлаарай. За. Чи хөө энийг чи хассан шүү дээ. Энийг шууд касл. Энэ хүмүүс байж тээ, тийм ээ, дээл хэрэггүй, дээл хэрэггүй гэж хэлж ийм ирүүлчээд бүгд дээлээ өмсөөд жанжин малгай залгаа өмссөн байна энэгээр. Дээл хэрэгтэй гэсэн шүү дээ. Огт тэгж хэлээгүй. Тэгж хэлээгүй заа юу дээл мэл гэж. Тэгэнгүүтээ муухай гомдолтой байна. Тэгэнгүүтээ чи би гомдолтой байна. Гомдолтой байна. За, энийг арын албандаа хэлээ тагч. Хоёлаа ингээд бичих. Сайн сайн уу? За, ингээд сайн явж ирэв үү? Сайн сайн явж ирлээ. За, сэтгэлээ хэлээ. Баяртай байна. Олон жил таньсан миний бас хурим найр ирж байгаадаа баяртай байна. За, болсон байна. За, ах эгч хоёртоо эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье. Ач зээ олноороо хүрээлж сайхан урт насалж удаан жаргаарай гэж хүсье. Баярлалаа. 157 157. Юу болов? Санаа оноо юу вэ? <laughs> Юу санаа оноо вэ? Сайхан закуска тавих чинь тэгээд найр хурим хүүхдийн ажил сайхан бүтнэ. Тэгээд амжилт хүсье. Хүүхдийн ажил гэж ярьж шдээ найрыг. Аа, найр гоё болж штэ. Арын албанд ажиллаад та нэр. Ах дүү нар ирээд жинхэнэ найр болж штэ. Одноо ирээд бүр жаргаж байна гэж. Ах одоо үгэн бэлчсэн. Юу гэх вэ? Мик ирлээ. За, өнөөдөр сайхан байна, сайхан байна. Гоё л шүү дээ. Одоо хүмүүсээ хүлээгээл бүх юм бэлэн болцсон л байж байна да. Хүүхдийн найр болно бэ. За. Та ойлон уусаас хүмүүсээ цуглуулаа. За, сайн байна уу? За, сайн байна. За, сайхан сэтгэлээ хэлээрэй. Одоо 50 татах Юу тавь. Тэгээд чиглэл хармаар ирэхэд нь яг ямар юу гарах вэ? Реакшн гарах вэ? Өөр танд хэлэх юм байна уу? Одоо янз болсон байна шүү дээ. За, хаанаас ирэв? Юу болов? Яав юм? Ус аймгийн Улаан сумаас ирлээ. За. Яхаа нэг Сэтгэл аймар гоё байна. Одоо тэр тээгчийг л хармаар байна би гол нь. Яг ирэхэд нь. Дотоох биш үү? Дотоох биш гол нь дээгч. <laughs> Та дээхийг чиг яасан? Яг яа. Харин ямар реакц гаргах вэ? Тэрийг л хармаар байна. Одоо энд өгч үстэй. Одоо ер нь өгч ирж байгаа. За. За.. Тэгээ одоо нэг өөр хэлээд. За та. За, хайртай аав ээж хоёрт мөнгөн өрмөн баяр мэнд хүргэе. За, хүүхдүүдийн зүгээс бол ах дүүнийхэн зүгээс баярын бэлдээ тавьж байгаа шүү. Тэгээ хүүхдүүд нь сайн явж ачааг нь хариулж өгнө. За. Оо, ямар мундаг юм бэ? Миний гурван нэндэг чинь. Хайртай шиг гурван нэндэг. Аль юмсээ. За. За, хүрмийнхаа дээлийн өмсөөрэй манай хоёр. За тэгээд хэлбэлсэндээ дээлээ өмсөөд гэсээрээ. Дагаахаа ухраа зогс. Аавын гутал чи аваад ирч яаж тань. За. Миний охин аавын гутлаа. За би яаж. Тэг. Тэрий байхаар байхаар. Намайг чи баяр гэдээс чи шалаар баяр гэдээс. За, би барьж. Ийш ийш. За, хувцас сольж. Арай гутал гэж гутлыг аваад ирч. Хүрмийнхаа дээлийн өмснө. Нааш нааш. Нэг барьж. А нааш. Эй, энийг барь. Энийг барьж байгаа юм даа. Тэр зураг юу вэ чи? Ямар сэтгэл төрж байна даа? Ямар гинтэй байна. Яа, хүрэхгүй нэ яасан. Хүрэхгүй нэ өөр болсон. За туршлаарай. За, тэхигч ийм болно гэж та төсөөлж ирсэн үү? Үгүй төсөөлөөгүй. Ямар мундаг юм бэ миний гурван хүүхэд чинь. Яг ингээд хүлээгээд авсан чинь танд яг ямар сэтгэл төрж байна? Та гоё сэтгэлээ хуваач. Аймаар гоё сэтгэл төрж байна. Би ийм гурван мундаг хүүхэд гаргасаа л одоо өөрөө ухаарлаа. Миний гурван хүүхэд чинь аягүй хөөрхөн. За, татах. Та ер нь урд нь ийм хар авсан уу? Та ер нь ингээд мэдсэн үү? Үгүй, ямар бөгс болсон бэлэх вэ? Эд нар чинь давагч баярлал гэдээс биш. Би давагч тэгэхээр хүлээсэн байж. Та гоё ингээд сая тэндээс машинаар ирлээ шүү дээ. Тэгээ хараад анх юу гэж бодов байхаа? Үгүй, ирээд харин нэг чи хараад ойлгочлаа л да. Тэгэхээр таны гоё сэтгэл ер нь яг харах анхны сэтгэл. Үнэхээр сайхан байлгүй хөө чинь. Би болохоор их өрөмж сохно их бурхнал юм хийх чухал юм боддоос болохоос юм болно гэж өстө бодол. За. Гэлзуурлаараа залуучуудаа. Энд манай хамаатнууд, дээхийгчийн хамаатнууд, дотоохын хамаатнууд бүгдээрээ ирсэн байгаа. За тийм ээ. Одоо л ахна. За байж аа гэд. За байх. Би тийш очлоо шүү за. За одоо та хоёр нь штэ энэ хаалгаар аймаар гоё хоцоо чи ингээ хүч сугадаад явна шүү заяа. Сугадаад явна шүү. За тийш авч авч. За ингээл аа яг. Энэ викенд зочмор. За яаж гараа энийг. Ийшээ. За. За яваарай. За яваарай. Оо. Баярлалаа хүргэлээ. Баярлалаа. За. За баярлалаа баярлалаа. За. Оо. 50. Удаагаад 50 нас. Баярлалаа. Баярлалаа. Би нам яарад. Яа яа. Я одоо энэ дээр гарч Ширээнд суулгана. Одоо ширээнд суулгана. Ийш зүүх юм. Оо за. Абай. Энэ үү яах вэ? Энэ ширээн дээр тавьчих юм уу? Арай. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт зочдоо. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ахан дүүс, төрөл төрөлсөд энд хүрэлцэн ирсэн хүн бүхэнд энэ сайхан гэгээн өдрийн халуун мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Өнөөдөр бид зөвхөн жоохон багасгаач. Өнөөдөр бид зөвхөн нэгэн хайрын түүхийг биш, 30 жилийн турш үргэлжилсэн хайрын түүхийг хүндэтгэхээр гал голомтын элчийг мялаахаар хамтын амьдралын үнэ цэнийг бахархахаар энд хүрэн цугларсан байна. Хаврын цэцэг шиг намрын навч гандахыг 30 удаа үзжээ. Хорвоогийн дөрвөн улирал ээлжилсээр хайр нь харин улам боловсорчээ. Хоёр залуугийн мөрөөдөл байсан зүйл өнөөдөр үнэр өтгөн гэр бүл үр хүүхдийн инээд хөөр болон цэцгэлжээ. Өнөөдрийн баярын эцэд болох Санжийн хишиг тогтох тогтохын Дэлгэрмаа нарын хуримын 30 жилийн ойн баярт хүрэлцэн ирсэн та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлж одоо суудалдаа суухыг урьж байна. Хайр гэдэг бол зөвхөн учрахын нэр биш. Хайр бол хамтдаа хөгшөрөхийн нэр юм аа. Хайр бол өвлийн жаврыг хамтдаа даван туулах, хаврын нар мандахыг хамтдаа угтахын нэр юм аа. Өнөөдөр одоо энэ бүхнийг бүтээж чадсан сайхан хосууддаа аз жаргал эрүүл энхийг улам урт удаан насалж, урт удаан амьдрахыг хүсэн ерөөж сайхан алга ташилтаар бэлэг барьцгаая. За баярлалаа. За ингээд та бүхэндээ өнөөдрийн одоо энэхүү арга хэмжээний нээлт болгож манай хишиг тогтох ахын бага охин Сэлэнгийн мэндчилгээг эхлүүлэх гэж байна. За үнэхээр их баярлалаа. Аливаа зүйлд одоо хүн сэтгэл гаргана гэдэг л сайхан зүйл байдаг, тийм ээ. Аав ээж хоёртоо бэлэг барихаар сэтгэл зүрхнээсээ энэхүү бүжгийг мэргэжлийн бичгэлээ бэлдээд хөөрхөн ингээд ирж яах гэдэг бол үнэхээр агуу сэтгэл юм аа. За одоо би та бүхэндээ дараагийн бас нэгэн халуун мэндчилгээ болох хишиг тогтохын Батхүүгийн мэндчилгээг хүргэх гэж байна. Би урдаас нь. Сюрприз байж чадсан уу? Бэлдэж мэлдээгүй. Зүгээр. Нэ чи харж дуулах гэж бодлоо. Үгүй чи зүгээр энэ дээр хаадаа гэ хайгаад. Чи хаач. Ээ жимэр жимэр жим. Мэрт та ярьт юм. Бэлдээгүй байгаа тул юм уу? Тэр нэг эртхэн бэлтгэхэд одоо Аа. За. Ороо байсан. Үгүй нааш харах энэ эхэлж байгаа юм. За. За, чи эхлэхээр хэл. За, би эхлүүл. Тэр байж та. Үгүй, ямар хурдан жоохон дэмнээд өгчих. За. За, Орвоод ирснээ зарлан уйлан уйлан мэндэлхэд ховорхон нулимс онгон үнэг хачилж суусан. Өрөөнд тэнцэж амьдрал элэхэд ерөөд өргөж үрсэн өсөгсөн дундэршгүй ачтай чи аавда шигээр цацаа өргөйгөө аяа миний зүрхэнд цохисон алхаж идэрсэн гэж би жагсаагүй аяа миний зүрхэнд цохисон алхаж идэрсэн гэж би жагсаагүй. Хөдөлмөрөөрөө амьдралаа бүтээсэн хоёр минь, хүсэл мөрөөдлөө хамтдаа биелүүлсэн хоёр минь, өглөө бүрийг зорилготой угтаж өнөөдрийн жаргалаа өөрсдөө бүтээсэн хоёр ах эгч хоёр минь, ажилсаг гар нь аз жаргалыг урлаж, ариун сэтгэл нь гэр бүлийг дулаацуулна. Хайр түшиг болж замыг нь гэрэлтүүлж, хамтын амьдрал нь үргэлж өөдөө дэлгэрнэ. Өнөөдрийн энэ сайхан хурмын баяраар өлзий дүүрэн ерөөлийг өргөн дэвшүүлье. Инээд баясал гэрээст нь бүү тасарч ивээл жаргал насан туршид нь мөнхөргөе. 30 хавар 30 намрыг хамтдаа үдэж гэрэлт амьдралын замаа зэрэгцэн туулжээ ах эгч хоёр минь. Хөдөлмөр хичээлээр амьдралаа бүтээж хосгүй сайхан үлгэрийг хамтдаа бичжээ та хоёр минь. Өглөөний нар мэт нэгнээ түшиж өрхийн гал голомтоо бадраа мандааж. Бэрх бүхнийг зоригтой даван туулж бэхэжсэн хайраараа үр хүүхдээ өсгөжээ. 30 жилийн замнал бол тоо биш ээ. Гүн хайр үнэнч сэтгэлийн баталгаа минь. 30 жилийн хөдөлмөр амжилт биш ээ. Гэр бүлгээ гэсэн зүрхний түүх юм аа. Авга ах эгч хоёртоо ерөөл өргөе. Аз жаргалтай нь улам арвижин дэлгэрэг, эрүүл энх элбэг хангалуун амьдарч ирэх он жилүүд нь инээд баяраар дүүрэн байг ээ. Та хоёртоо аз жаргал хүсье. Тэгээд бид хоёрын зүгээс энэ шүлгийг зохиосон. Тэгээд ах эгч хоёртоо зориулж зохиосон. Удахгүй та хоёртоо гоё жаазлаад гоё шүлэг болгоод өгнө. Тэгээд За, ингээд сэтгэлээ хэлээч. Дотоох дэгэж хоёр тандаа 30 жилийн. За, дотоох дэгэж хоёр тандаад 30 жилийн ойн баярын мэнд хүргэе. За, бүгдээрээ зэрэг эхлүүлье. За. За. За, эхлүүлээрэй. За, онгоо өргөх ёслолоо эхлүүлье. 1 2 3 И. Ах эгчдээ аз жаргал эрүүлийг хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Энд хүрэлцэн ирсэн хүн бүхний санасан сэдсэн бүхэн сэтгэлчлэн бүтэхийг хүсэн ерөөж байна. За, гундгай сайхан тулгаад бие биендээ сайхан ерөөлийн үг хэлцгээе. За, сэтгэл юу вэ? Сэтгэл ямар вэ? На гоё наа гоё. Сэтгэл хэзээ ч тусалж өгөөд том өрөн боллоо. А та А эхэллээ. А эхэлж байна. За. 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 За, миний сэтгэл хөдлөлт үг хэлмээр байна уу? Ямар юм? Үгүй, энэ манай хоёр бол хүндэтгэлийн хоёр учраас та бүхэн ирж хундагаа тулгана. За, яваарай. Манай дэлгэрэгчийг мэдрэмжтэй байгаарай. Баярлалаа. Сэтгэл догдлоод гоё байна. Арай гоё байна. Сэтгэл догдлоод үнэхээр зүгээр хэлэхийн аргагүй их чи баярыг хүргэсэн. За, их. За, баяр хүргэе, баяр хүргэе. Баяр хүргэе. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, баяр хүргэе. Баяр хүргэе. Өчигдөр урж өдрийн яриад байсан 30 жилийн алаа нэг. Урж өдөр ярьж байсан 30 жилийн алаа. За, баяр. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Баяр хүргэе. Баярын мэнд дүү нь гал тогоо дээр байгаад байна. Ирж чадахгүй. Баярын мэнд гал тогоо дээр байгаад байна. Би Хамаагүй, хамаагүй. За, одоо юу вэ? За, ингээд эхэлсэн сэтгэл Тасархай байна уу. Тэгээд дээхийг ч уйлахгүй дотоох л уйлаад байх юм. Би гайхаад байх харин тэрэн дээр. За, тэгээ ах эгч нартай аз жаргал эрүүл мэндийг хүсье. Ороод ирэхэд нь огшоод л уйлаад л эхэллээ те. За, таны сэтгэгдэл хэр вэ? Та ер нь ах эгч хоёрын ер нь хамгийн анхны 30 жилийн өмнөх хурим дээр очиж ирсэн үү, гоё сэтгэгдлээсээ та яриад. За. За, энд ирсэн бүх ах дүү нарт нь энэ өдрийн мэнд хүргэе. Одоо ийм хуримд ёстой анх удаага ирж байна. Одоо өдий 70 гартлаа ер нь ийм хуримд очиж үзээгүй. Тэгээ одоо миний хамгийн бага дүү, манай хамгийн бага хүргэн, би хамгийн том эгч нь энэ Тогтох гэдэг хүний. Тэгээ одоо энэ хуримд ирсэндээ их баяртай байна. Хоёр дүүдээ аз жаргал сайн сайхныг хүсэж цаашдынх нь амьдрал дардан сайхан замыг нээж өглөө. Энэ хүүхэд гурван хүүхдэд нь бас баяр хүргэе. Тэгээ одоо ийм сайхан юу хийж байгаад бас тулгамдаад үг хэлж чадахгүй байна уу. За. Тэгээд эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье энд ирсэн бүх хүмүүст. Гадаах эгч хоёрын хамгийн анхны нөгөө нэг гэр бүрэх ёслол дээр нь та очиж байсан тийм. Гэр үгүй анх энэ хоёр гэр бүрж улсын давстад гэр бүрэхэд манай том охин намайг төлөөлж очиж байсан. Өнөөдөр ажилтаа болоод ирж чадсангүй 30 жилийн дараа ирэх гээд яасан чинь ирж чадсангүй. Тэгээд ээж нь төлөөлөөд ирлээ. Тэгэхээр би ирнэ гэдэг чинь бас нэг сюрприз байлгүй дээ. За, тэгээд одоо За, баярлалаа. За, Дэлгэр эгч. За, та анх хоёр дүүгийнхээ 30 жилийн өмнө одоо нөгөө нэг гэр бүлийн юм дээр очиж ирсэн үү? Та ер нь тэрний сэтгэгдлээс нь хэлээч. Би 96 онд хоёр айл гэр болж байхад бэргэн болж очижсэн. Давс сумын 3-р үер дээр хоёр айл гэр болоод дөрвөн сайхан аав ээжтэйгээ ахан дүүстэйгээ шингэн хөрөмөлж байсан. Гэтэл өнөөдөр ийм сайхан энэ 30 жилийн хөрөм хийж явахыг би одоо өнөөдөр л харж байна. Үнэхээр сэтгэл өгшөж байна. Баярлж байна. Сая дөнгөж ирээд л хүүхдүүдийг хүлээж аваад хувцас өмсөж явахад дөрвөн аав ээж будагчаалаа. Тухайн үед залуу нас будагчаалаа. Яг л ингээл бэргэн болоод очиход буулгаж авчаасан санагчаалаа. Энэ бүхэн л яг л хуучнаа анх эхлээл айл гэр болж байсан бүх юм л дотор орж санагчаасан. Нутаг ус бодогчаалаа. Дөрвөн аав ээж суучихаа найрлаж байсан бодогч бүхэл юм л санагдад бодогч өнөөдрийг л огшч өмгшиж байна. Ингээд үнэхээр сайхан байна. Ийм сайхан юм болно гэж яг л ийм болох байх гэж бодоогүй ирсэн. Одоо хөрөмгийнхаар одоо юу болд юм бол зүгээр л нэг уулздаг л юм болов гэсэн бодолтой ирсэн чинь ийм мөнгөн хөрөм гэдэг чинь бас үнэхээр гоё юм байна. Үнэхээр сэтгэл огшиж байна. Баярлалаа дүү нартаа. Өнөөдрийг сайхан хамтдаа өнгөрөөцгөөе. Хүрэлцэн ирсэн та бүхэндээ бас баярлж байна. За баярлалаа. За сайн байна уу та? За сайн явж ирэв. За. Та ах эгч хоёрынхоо хөрөмд ирсэн талаараа. За бид хэд бол Дэлгэрмагийн найзууд байгаа. Тэгээд тий Тотоо Дэгээ хоёртой нөхөрлөөд найзлаад олон жилийг ардаа үдэж байна. Тэгээ хоёр найз маань аливаа юманд сэтгэл зүтгэлтэй, сэтгэлээсээ ханддаг ийм хоёр хүн байгаа. Тэгээд манай Дэгээ бол дандаа бусдын төлөө явж байдаг. Бид нар нэг дор ажилладаг. Дандаа хэн нэг нэг зовж, хэн нэг нэг зүдрэхэд дандаа түрүүнд нь алхдаг, бусдыг манлайлдаг хоёр найздаа эрүүл энх, сайн сайхныг найзуудын зүгээс хүсэж байна. Бид нар тэгээд миний хоёр найз эрүүл байгаараа, урт удаан наслаараа. Тэгээд өнөөдөр энэ үйл ажиллагааг зохион байгуулсан гурван хүүхдэд нь энэ хорвоогийн хамгийн сайн сайхны бүхнийг хүсэн ерөөгөөд энд хүрэлцэн ирсэн ахан дүү нарт нь анд найзуудад нь бүгдэнд нь сайн сайхныг хүсэж байна. Тэгээ хоёр найздаа хайртай шүү. Миний хоёр найз урт наслаараа, эрүүл энх байгаараа, хамгийн гол нь эрүүл байх шиг сайхан юм байхгүй. Тэгээ хоёр найздаа хайртай шүү л гэж хэлье да. За, найзынхаа тухай юу гэж боддог юм? Ах эгч хоёроо. За эгчдээ баярын мэнд хүргэе. Ах эгч хоёртоо эрүүл энх аз жаргал хүсье. За ингээд хоёр найз 30 жилийн хуримд ирсэнд маш их баяртай байна. За тэгээ хоёр найздаа эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За энэ хуримыг зохион байгуулсан ах дүү төрөл төрөсөд үр хүүхдэд нь эрүүл энхийг хүсье. Хайртай шүү гэд. За хоёр найздаа 30 жилийн нам баярт хүрэлцэж ирсэндээ маш их баяртай байна. Хоёр найздаа эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье өрөө. За баярлалаа. За ингээд За баярлалаа баярлалаа. Сургуулиа төгсөөд ирлээ. Баярлалаа. За манай эгч. Бүжиглэн штэ одоо та бүжиглэн. За манай эгч За баярлалаа та нартаа. За тэгээ энэ өдөр хөрмийн үйл ажиллагаа хийж байгаа хоёр дүүдээ аз жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ хоёр дүүгийн минь хүсэл биелсэн байх аа. Тэгээд энэ зохион байгуулсан залуу үеийнхэндээ үнэхээр их баярлалаа. Одоо хойчтой бас нэг нэг нэгээ дэмжиж нэг нэгнийхээ одоо үйл ажиллагаанд тий баярт ингэж бүгдээрээ ингэж бүр хаа холоос ингэж ирж оролцож байна бас. Энэ үнэхээр их сэтгэл гаргацгаасан байна. Та нарт маш их баярлалаа. Дотоох болохоор миний дурсамжид бас тийм Дотоох Цэднах хоёр их тийм эрэмгий гоё залуучууд. Бид нар ч ерөөсөө ингээл нэг ах нарыгаа хараад одоо би өөрийгөө боддог байхгүй. Би ч одоо арай жоохон мяал харагдаж байна даа. Дүү нарт бол ах нар бол тэр үед бол ёстой гоё байсан. Одоо ингээ бодохоор манайх чинь тэр Хогшаавын морь мал гэж их сайхан морь данхар дүүрэн адуу хашчаал. Тэгэл одоо тэр Хогшааваа бодохоор сайхан байдгийг. Яг нэг хогшаав шиг одоо манай ах нар одоо ингээ байж байна. Ах эгч нар бүгдээрээ байж байна. Тэгээд сайхан байна. Бид нар ч бас азтай хүмүүс ээ. Гоё хогшоо гоё хөгшөөчтэй. Ээж аав минь байхгүй ч одоо ах эгч нар минь байна. Сайхан байна. Ах эгч хоёртоо аз жаргал хүсье. Үр хүүхдүүд нь сайхан явж байна. Та хоёроор бахархдаг шүү. Миний бэргэн эгч хуримаар эхнэр авчирч өгсөн. Цэднах татах бэр гуйж өгсөн. Тэгээ одоо ингээ бүх юмд явж байдаг болохоор одоо юу ч гэсэн тэгээд бид нар одоо бас хайртай байдаг юм аа. Тэгээ баярлалаа. Энэ удаад нь хамгийн сүүлд нь ирэх шиг байна. Нэгдүгээрт нь одоо дэлгэр манай дэлгэр маань бидний сайн муу бүгд нь явж бидний сайн сайханд муу муухайд нь явж их баярлж явд юм аа гэсэн. Тотаа ч гэсэн бүх бидний сайнд явж байдаг, бүх муудаж явж байдаг бүх юм нэгдүгээрт л байдаг хоёр хүн л дээ. Тийм учраас эгч нь их баярлж байна та хоёрт. Тэгээд Увс аймгаас юу ч гэсэн та хоёр нь зарим зүтгэн байж хүрээд ирлээ эгч юм та хоёрт баяр хүргэе гэж бодоод тэндээс буур холоос зүтгээд аж хүрээд ирлээ. Тэгээд миний хоёр хүүхэд ямар ч гэсэн одоо бидний хоёрдугаар үе маш их гоё сайхан өсөж өнди сайхан болж байгаа юм байна. Бидний хүүхдүүд ер нь их юм их санаачилж их гоё хийж байна. Эгч нь дотор нь их баярлж өстөм үйлжил байлаа. Тэгээд одоо Тотон гурван хүүхдэд баярлалаа. Өөрсдийнхээ хоёр хүүхдүүд бүгд нь баярлалаа. Дүү нартаа баярлалаа. Бид нар ер нь миний аав ер нь их сайхан эвтэй уюутай амьдрахыг бид нарт их хүсдэг байсан. Эвтэй шаазгай буга барьж иддэг гэдэг үг байдаг гэж миний аав хэлдэг байсан. Тэгээд аавынхаа гэрээс яаж бид нар ирээс эвтэй уюутай ер нь ах эгчийнхээ үгийг дагаж биелүүлж их сайхан байхыг хүсдэг. Тийм учраас бид нар хийж байгаа үйл ажиллагаа ер нь юм болгонд нэгдүгээрт их сайхан амьтан хүнд их сайхан таалагдаж их гоё байдаг. Тэр нэрхэл би баяртай юм ээж би одоо хамгийн том эгч нь байгаа юм. Эдний ээж нь оронд ээж болсон хамгийн том эгч нь. Тийм учраас би ер нь хүүхдүүдтэй их баярлж байна. Бидний нүрх сад нар ер нь их сайхан эс цоож их гоё байгаа маань их гоё мэдлэг боловсролтой их ухаантай их сайхан хүүхдүүд болжээ гэж би хүүхдүүдээр их бахархаж байна. Дүү нараараа бахархаж байна. Миний дүү нар бол ерөөсөө их сайхан ах нь сургадаг дүү нь сонсдог гэж тэр үг нь юуны юмд миний бид нар дүү нар бүгдээр нь өсөж хоочихно. Миний аав ээж хоёр бол маш их ухаалаг их сайхан хүмүүс байсан. Аав ээжийнхээ гэрэслийг бид нар үргэлжийн биелүүлж явдаг. Эвтэй шаазгай буга барьж исэн бид нар ах дүү эсвэл нэг тал холдсон ч есөн талаас нь туншаад ичгээд явж байгаараа миний хүүхдүүд гэж миний аав загтах байсан. Бид нар ерөөсөө нэг тал холдсон ч есөн талаасаа туншиж ичгээд явж байдаг тийм л ах дүү нар байгаа. Маш их ах дүү нартай баярлж байна. Энэ хүүхдүүдтэй маш их баярлж байна юм. Миний дүү хүүхдүүд ерөөсөө маш их сайхан цугладаг сайхан амьдарч байгаа юм байна. 90 30 жилийн нөө би ерөөсөө 50 жил 60 жилийн нөө гэж сонсч байсан болохоос 30 жилийн нөө гэж ерөөсөө сонсч байгаагүй ерөөсөө 30 жилийн нөө. Тэгээд тутаагаас нэмуна гэж маш их тутааг бас одоо хэлчих юм айд хийдэхгүй гэж бас янз бүрийн үг хэлэх гаргах болов тутаагаас маш их айжаалаа. Тэгээд би жоохон сулаамтай хүн л дээ. Тэгээд хэлчих нь алдаал айлаа. Тэгээд эднээс утсаар ярьсан чи юу гэж ярих вэ гэж асууж ярьдаг. Тэр болохоор буруу ярьчих нь алдаад болдгоо бас жоохон. Тэгээд ер нь тиймэрхүү л нууц хааж өмхөх чи ер нь жоохон хэцүүхэн байд юм байна. Гэхдээ яах гоё боллоо. Их чинь бас их баяртай байна. Увс аймгаас зориод хүрээд ирлээ. Хоёр дүүгэн зориод ирлээ их чинь. За эгч нь их баярлалаа. Баяртай байна. За. Ажил ерөнхийдөө. Дууслаа. Ажил цэгцэрлээ. Баяр маань маш сайхан боллоо. Хоолой сойтлоо орилоо. Хоолойны өнгө өөрчлөгдсөн байна. За. За туулсан 30 жил эсгэн шиг тогтох тэ дэлгэрмаа гэж шүү дээ. За. Тэ танай хамаатнууд, манай хамаатнууд бүгдээрээ ирсэн. Яг ингээ сэтгэлээ ингээ хуваалцаад бүр ингээ чин сэтгэлийн. Баярлалаа. Бүх хүрэлцэн ирсэн ах дүүдээ маш их баярлалаа. Найз нөхдөдөө маш их баярлалаа. Ийм арай болно гэж өөрөө дотроо ёстой төсөөлж яасан ч үгүй би юм бүгдийг дандаа өөрөө төсөөлөөд өөрөө дандаа бодоод яах гэсэн учраас за одоо тэр өрөөтлөө гэж бид нар яраад ирсэн чинь миний гурван хүүхэд зогсож байхаар их л юм бодогдлоо би. Авчиж хайрлаарай. Чи бидний орчлон ганцхан шүү. Амьдралын зүрхэндээ тэврэн хайрлаарай. Хүмүүсийг хайрлаарай. Сэтгэлийн аясаар сарничхан хөөрхий. Зоргоор олддоггүй амьдрал хайлаарай. Зовлон жаргал хуваачхан хайр хөөрхий. Гунигтай сэтгэлийг. хайрлаарай. Гунигтай сэтгэлийг аргадаж хайрлаарай. Хулмистай нүдийг арчиж хайрлаарай. Чи бидний орчлон ганцхан шүү. Амьдралыг зүрхэндээ тээврэн хайрлаарай. Амьдралыг зүрхэндээ тээврэн хайрлаарай. Амьдралыг зүрхэндээ.